Багваха цаврал үзүүлж байна. 2 дугаар цавралын 9 дугаар дасгал. Аав ээжээрээ залгуулад цагийн зүзуурч үзээрэй. Аль цагт юу хийдгийг ярилцаж холбож зураарай. Өглөө босох цаг 7 цаг. Өдрийн хоолны цаг 12 цаг. Орой унтах цаг 21 цаг. Дорх зургуудаас тохирох зургийг сонгоно. Зураг тохирох цагийг холбож зураарай. Ингээд бүгдээрээ өглөө, өдөр, оройн цагийг тааруулан холбож зурж сурлаа. Дараагийн хичээлээр уулзтлаа. Түр баяртай хүүхдүүдээ.